Сайн байцгаана уу? Montebello дэлгүүрийн салбарын менежер Оюнсүрэн байна. Манай Montebello дэлгүүр нь 2023 оны 11 сард анх гэр ахуйн тавилга болон гэр ахуйн барааны чиглэлээр үйл ажиллагаагаа 5 хүний бүрэлдэхүүнтэйгээр эхлүүлж исэн. Түүнээс цаашаага 2024 оны 8 дугаар сард офисын болон сургалтын тавилгаар 2024 оны 10 дугаар сараас эхлэн Montebello өөрийн брендийн удирдлагын түвшний тавилга худалдаалан борлуулж эхэлсэн байна. Одоогор бол бид 9 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. За харин миний хувьд бол Montebello дэлгүүрийг гэр ахуйн барааны дэлгүүр байхад нь анх касс ажилтнаар ажилд орж ирсэн. Түүнээс цаашаа байгууллага маань хөгжин хэрээр ур чадвараа нэмэгдүүлэн өнөөдрийн энэ салбарынхаа салбарыг эрхлэж менежерээр ажиллаж байгаа. За, эргээд харахад энэ хугацаанд бид маш олон зүйлийг сурч чадамжаа нэмэгдүүлсэн байна. Бид маш богино хугацаанд хуудастай хөгжиж, үйл ажиллагаагаа өргөжүүлэн шинэ шатанд гарч чадсан манай хамт олонны тууштай хөтөлбөр, нэгдсэн зорилго, чин сэтгэлийн үр дүн юм. Манай салбарын мэндчилгээг хүлээн авах уу?